Байцгаана уу? Би тэгэхдээ нэг идсэн дээ. Тэгээ би орой унтахад талхаар гэсэн пицца. Маргааш өдөр бас маргааш өдөр жинхэнэ пицца хий. Ногоо гоё амттай юм шиг. Энэ ганцхан хоол гоё амттай. 3다 먹었어. Тийм ээ. 진짜 аймар. 진짜 막 аймар. Би маргааш орой. Одоо. 어이 뭔가. Ха? Окей. За, саяны хоол бол үнэн аймар гоё оройн болсон. Гурилаар хийхээр аймар удна гээд манай аав маань талхаар хийсэн. Талхаар пицца хийсэн гээд та нар төсөөлдөө аймар гоё амттай юм. Гоё ингээд талхны зах нь ингээд гоё одоо талхны гаднах одоо ингээд хүрээ гэх юм уу? Тэр нь бүр ингээд аймар гоё шилжигнаад тэг би хоёр идэл чадлаа. Тэр нэг нэг үлдсэнийг хөргөгчид ээжлээ. Орой идэх байх гэж бодоод аймар гоё заяа. Тэгээ одоо маргааш өглөө манай аав маань дахиад пицца хийнэ. Тэгээд яг гурилаар хийнэ. Тийм, маргааш өглөө тийм гэсэн. Тийм бол бас гоё 2 өдөр ингээд пицца идчихлээ. Нэг нь талхтай, нөгөөд нь гурилтай. Бүр аймар гоё амттай дааж манай гэрийнхнийхэн пицца маань аймар гоё санаад байхад минийх сунахгүй байсан. Чийсэн. Манай аавынх бүр үү гэж, ээж бүр үү гэж, агаадынх бүр үү гэж, харин дүү идэхгүй байсан. Нэг гэсэн байхгүй. Надад сунахгүй байсан. Надад сунаж өгөхгүй байсан. Ямар ч байсан гар маань ам манай ам манай ам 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 хамраа гэж бүр тэг ингээд тосыг бүр ингээд аймар наасан. Тэгээд миний хамраадас нус гож ингээд нус шингэн нус гож яагаад тэгээд байгаа вэ? Би нэр таас аймар юм билүү. Одоо би нэг өдөр ингээд зүүд зүүдэлсэн байхгүй, зүүд зүүдэлсэн. Тэгээд яг тэр үедээ би ингээд гэр бүлээрээ одоо гэр бүлээрээ сайхан ингээд загас доглоо ирдэг байгаа. Тэгээ хавч загас тэгээд манай аав маань намайг миний охин энэ хавчаа хаясгалаад ир гээд тэгэхээр би чулуугаар бицэрч хаясгалаад тэгээд аавдаа гэсэн чи хөөе миний охин чи яаж энийг хальчилсан гэхээр би ингээд чулуугаар цогцсон шүү дээ, нүдсэн шүү дээ ааваа гэсэн чинь өө чулуугаар нүдэхээр хоолой өвдсөн шүү дээ миний охин ингээд гэсэн гоо тэгэл зүүдлээд өглөө нь босоод тэгсэн чинь миний хоолой өвдсөн. Одоо бол миний хоолой өвдсөн. Тэгээ хоолой өвдснөөс болоод миний хамар нас нус гойж байж магадгүй. Тэгээ за окей, маргааш уулзацгаая. Bye bye. За, сайн байна уу. За, та нар энийг битэй энэ миний шүд маань өвдөөд тэгээд од хүрсэн байгаа заяа. За, өчигдөр орой 100 метр 3. Би өдөр өөрөө аймар өлсдөг байхгүй юу? Тийм болохоор өлссөн өдөр иднэ. Манай аав заяа өглөө 7 цагт босож пицца хийсэн заяа. Oh my god. Би 7 цагт болсон байхгүй юу? Тэгээд 8 цагт буцаад унтчихсан. Аа. За, надад баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Bye bye.